Хүмүүс бидний бие эрхтний тогтолцоо тайлагдж чадаагүй шинжлэх ухааны тэрл олон асуултуудыг үлдээсээр иржээ. Дэлхий дээр амьдрагч хүн амьтны эдисийн зүй тогтоц, бие эрхтний анатом, тэдгээрийн учир шалтгаан хэрхэн хувьсдгийг задлан шинжилж, өвчин эмгэгийн үед хүний бие махбодод ямар өөрчлөлт гарахыг мэдэхгүйгээр аливаа нэгэн өвчнийг оншилж эмчилж чадахгүй байсан. Харин өнөөдөр энэ бэрхшээл ард үлдэж, шинжлэх ухаан хурдцтай хөгжиж, тайлагдахгүй онцгууд суурсаар байна. Монгол улсад эмгэг судлалын алба 1933 онд үүссэн бөгөөд төв болны эцсийн дэргэд эмгэг анатомийн тасаг байгуулагдсан эмгэг судлалын тусламж үйлчилгээг үзүүлж эхэлснээр эмгегийн эмгэг судлалын үндэсний төвийн тулгын чулуу тавигдсан. Зөвлөл социалист бүгд найрамд холбооны улсын эрдэм шинжилгээний 4-р экспедиц эмгэг анатомч Йосиф Адольфович Куспицкий төв болны эцсийн дэргэд эмгэг анатомийн тасаг 1953 оны 7 дугаар сарын 4 Монгол Улсын их сургуулийн ректор 201 тод тушаалаар алга ухааны факультетийн бүрэлдэхүүнд эмгэг судлал шүүх эмнэлгийн тэнхим байгуулагдсан. 1973 оны 12 дугаар сарын 21 бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөл 458 дугаар тогтоол эрүүлээс хамгаалах яамны дэргэд улсын эмгэг анатомийн товчоо 1996 оны 10 дугаар сар Монгол Улсын эрүүл мэндийн нийгмийн хамгааллын яам А420 дугаар тушаалаар эмгэг судлал шүүх эмнэлгийн төв 2003 оны 1-р сарын 3 засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг эмнэлгийн тусламжийн удирдах газрын эмгэг судлалын алба 2005 оны 1-р сарын 28 Монгол Улс засгийн газрын 41-р тогтоол эрүүл мэндийн сайдын 20 дугаар тушаал эмгэг судлалын төв 2012 оны 8-р сарын 20 эмгэг судлалын үндэсний төв 2012 оны 12 дугаар сарын 20 эрүүл мэндийн сайдын 429-р тушаалаар лавлгаа төв 2013 оны 11-р сарын 12 эрүүл мэндийн сайдын 424-р тушаалаар лавлгаа лаборатори Анагаах ухааны нарийн мэргэжлийн салбар олох Монголын эмгэг судлалын албаны түүхэн хөгжлийн 85 жилийн ойн өдөр өнөөдөр тохиолж байна. Эмгэг судлалын хөгжүүлэхэд оюун ухаан, хөдөлмөр, сэтгэл зүрхээ харамгүй зориулж ирсэн хамтран зүтгэгч үе үеийн эмч ажилтнууд та бүхэндээ Монгол улсад эмгэг судлалын алба үүсэж хөгжсөний 85 жилийн ойн мэнд дэвшүүлж, эрүүл ад жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Энэхүү тэмдэглэлт ойн байраа манай хамт олон ажил хөдөлмөрийн өндөр амжилтаар ухтаж байгааг хэлэхэд таатай байна. Эмгэг судлалын тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд бэхжүүлэхтэй холбоотойгоор үйл ажиллагааныхаа чиг хандлагт өөрчлөлтийн давлгаа лабораторийг төрөлцсөн хэлбэрт оруулж онцлогооны чадамжийг сайжруулан онцлогоог цаг алдалгүй хүртээмжтэй чанартай хийж байна. Бид өргөн мэдлэгтэй, өндөр ур чадвартай байж эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар аюулгүй байдлыг хангах үүргийг хэрэгжүүлэн чанарын гадаад дотоод хяналт хийж ажлаа улам бүр сайжруулахад онцгой анхаарч ажиллана гэдэгт итгэлтэй байна. Цаашид манай хамт олон засгийн газраас эрүүл мэндийн салбарыг хэрэгжүүлэх чиглэлээр баримталжгүй бодлого эмгэг судлалын тусламж үйлчилгээг бэхжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд улам их бүтээлчээр ажиллаж энэхүү түүхэн агшинд та бид хамтдаа дараагийн шин түүхийг бүтээнэ гэдэг үнээ итгэж байна. Та бүхэнд дахин аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Улсын хэмжээнд эмгэг судлалын төрөлжсөн тусламж үйлчилгээ үзүүлж, мэргэжил арга зүйн удирдлагаар хангах, эмнэлгийн мэргэжилтний төгсөлтийн дараах сургалт, эрдэм шинжилгээний ажил эрхлэх лавлгаа төв, лавлгаа лабораториум. Монгол Улсын эмгэг судлалын шинжлэх ухааны тэргүүлэгч байгууллага байхад эрхэм зорилго оршин. Байгууллагын үнэт зүйлс мэрэгшсэн ёс зүйтэй ур чадвартай хүний нөөц тэгш хүртээмжтэй чанартай аюулгүй тусламж үйлчилгээ. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 3-1-ийн 10 дугаар зорилтыг хэрэгжүүлэх арга хэмжээний 8 дугаар эмгэг судлалын тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд бэхжүүлж хүний нөөцийг нэмэгдүүлэх гэж тусгагдсан.
Дээрх үндэслэлээр эрүүл мэндийн сайдын 2017 оны А194-р тушаалаар эмгэг судлалын тусламж үйлчилгээг үндэсний хэмжээнд бэхжүүлэх, хүний нөөцийг нэмэгдүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг 2017-оос 2020 онд хэрэгжүүлэхээр бодлогдсон. Эрх зүйн орчинг сайжруулах хүрээнд эрүүл мэндийн сайдын 2016 оны А264-р тушаалаар эмгэг судлалын үндэсний төвийн 4 бүтэц болон стандарт хэмжил зүүн газраас эмгэг судлалын үндэсний төвийн бүтэц үйл ажиллагааны MNS 6676 2017 стандарт шинжилэгдэн батлагдсан. Эмгэг судлалын тусламж үйлчилгээний онцлогыг сайжруулахаар 2014 оноос эхлэн үе шаардлагатайгаар стандарт боловсруулах ажлыг эхлүүлсэн. 2015 онд MNS 6539 нэгээс 5 дугаартаа 5 стандартыг батлуулсан. 2018 онд MNS 6714 нэгээс 4 дугаартаа 4 стандартыг батлуулсан. 2018 онд 11 стандартын төсөл боловсруулад байна. Эрүүл мэндийн сайдын 2017 оны А-7 дугаар тушаалаар амьд сорьц эмгэг судлалын шинжилгээний журам, 2017 оны А-55 дугаар тушаалаар эмгэг судлалын шинжилгээ хийх журам шинчлэгдэн батлагдсан. Лавлга лабораторийн эдис судлалын лавлах шинжилгээ хийж гүйцэтгэх үүргийн дагуу 2012 оноос эхлэн онш батлах эдисийн доторх химийн бүрэлдэхүүн, уурга, нуклеин хүчил, өөх, нүүрс төрөгч, фермент, нөсөө дааврын өөрчлөлтийг илрүүлэх гистохимийн бодог урвалжийн тоо хэрэглээг нэмэгдүүлэн шинжилгээнд ашиглаж байна. 2017 оноос эхлэн MNS ISO 15180-2015 эрүүл мэндийн лаборатори чанарва чадвархад тавих шаардлага стандартыг хэрэгжүүлэгч байгууллага болох зорилтын хүрээнд үйл ажиллагаанд мөрдөх эстаслын амьд сорьцыг шинжлэх 7 стандарт, эдисийн судлалын лабораторийн техник ажиллагааны 7 стандартыг стандарт хэмжил зүүн газраар батлуулсан ба лабораторийн үйл ажиллагааг зохицуулах баримт бичгүүд болох эмгэг судлалын тусламж үйлчилгээний журам 36, шинжилгээний стандарт ажиллагааны заавар 21, бүртгэл 78, маягтыг 21-ийг боловсруулж үйл ажиллагаанд тогтмолжуулан хэрэглэж байна. 2015 онд эрүүл мэндийн яамны санхүүжилтээр 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж, Австрали улсад үйлдвэрлэсэн EMOS компанийн орчин үеийн бүрэн автомат тоног төхөөрөмж болох эд усгүйжүүлэх автомат аппарат, өөрөө будагч автомат аппарат, эд цутгах, халаах, ижигүрэн тоног төхөөрөмж, эд зүсэх хагас автомат, микротом, дуран авиа бүхий CX41 маркийн гэрлийн микроскоп нийлүүлэгдэн лабораторийн үйл ажиллагаа жигд явагдаж байна. Орчин үеийн шинжилгээний аргачлал болох эд хим, дархлаа судлалын техникийг хослуулан нүдээр харагдах төвшөнд эдийн өвөрмөц бүрэлдэхүүн болсон тэмдэгжүүлсэн өвөрмөц эсрэг бий, эсрэг төрөгчийн комплексыг илрүүлэх иммуногистохимийн шинжилгээний аргачлалыг 2015 оноос эхлэн үе шаттайгаар нэвтрүүлж, молекул генетикийн лабораторийн тоног төхөөрөмжийг 2018 онд хүлээн авч үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Эмгэг судлалын онцлогооны чанарт гол анхаарлаа хандуулан ажиллаж байна. Үүний тулд бид аймаг орон нутагт эмгэг судлалын тусламж үйлчилгээ үзүүлж байгаа лабораториудыг нэгдсэн гадаад хяналт үнэлгээнд хамруулан эмгэг судлалын тусламж үйлчилгээний чанарыг сайжруулан ажиллаж байна. Тухайн эрүүл мэндийн байгууллагууд үнэлгээний дүнг танилцуулан цаашид тусламж үйлчилгээ хэрхэн сайжруулах талаар зөвлөгөө дүгнэлтийг өгч, мэргэжил арга зүйгээр хангах ажлыг эрчимжүүлж байна. Чанарын гадаад үнэлгээ, онцлогооны үнэлгээ, техник, гүйцэтгэлийн үнэлгээ, эмгэг судлалын шинжилгээний протоколын үнэлгээ гэсэн 3 төрлөөр хийж гүйцэтгэж байна. Зайн онцлогоо эмгэг судлалын үндэсний төвд 2016 онд эрүүл мэндийн яамнаас хөрөнгө оруулж, Японы Vision Tech Skyner микрософтоор хангасан нь Монголын телепатологийн хөгжилд оруулсан маш том хөрөнгө оруулалт болсон юм. Та бүхэнд эмгэг судлалын алба хөгжиж хөгжсөний түүхт 85 жилийн ой мэндийг хүргье. Сүүлийн үед бид нар зарим тохиолдлуудад бол
гадны профессорудаас гадны зөвлөгөөнийг, телепатологийн зөвлөгөөнийг авч ажиллаж байгаа. Сүүлийн үеийн одоо дэвшилтэт технологи болох дижитал сканер микроскопоо ашиглаад офлайн болон онлайн зөвлөгөөнүүдийг авч ажиллаж байгаа. Голдуу одоо Японы телепатологч бол профессор Ичиро Мори профессороос зөвлөгөөг авч ажиллаж байгаа. За энэний давуу тал нь гэх юм бол өвчтнүүд бол заавал гадагшаа материалаа авч явж оншоо тавиулахгүйгээр өөрийнхөө эх оронд гадны профессоруудын зөвлөгөөг авч оншоо тавиулах боломж бүрдэж байгаа юм аа. 2017 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд телеконференцийн иж бүрэн тоног төхөөрөмжийг суйрлуулан Улаанбаатар хот болон аймаг орон нутгийн эмч нартай хамтарсан хурлыг зохион байгуулж мэргэжил арга зүйгээр ханган ажиллаж байна. Улсын хэмжээнд 51 эмгэг судлаач эмчнэр ажиллаж байгаагаас эмгэг судлалын үндэсний төвд 35%, Улаанбаатар хотын бусад эмнэлэгт 28%, аймаг орон нутагт 37% нь тус ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% нь мэрэгжлийн зэрэгтэй, 20% нь боловсролын зэрэгтэй ба 3.3% нь эрдэмийн зэрэгтэй боловсон хүчин ажиллаж байна. Эмгэг судлалын үндэсний төвийн дэргэдэх эрдмийн зөвлөл нь 9 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Тус эрдмийн зөвлөлийн үйл ажиллагаа нь төвийн эрдэм шинжилгээ судалгааны тэргүүлэх чиглэл, ойрын болон хэтийн зорилтыг тодорхойлох, эрдэм шинжилгээний ажлын жилийн тайланг хэлэлцэв. Эмгэг судлалын албыг хөгжүүлэх чиглэлээр дотоод гадаадын байгууллагуудтай хамтрах, төвийн үйл ажиллагаатай холбоотой санал зөвлөмж өгөх. Жайка олон улсын байгууллага Японы Хирошима их сургуультай хамтран 2018-аас 2020 онд хэрэгжих уушиг тоосч хөгжин асбестийн шалтгаан дамсгалын замын өвчний эртвийн уншилгооны чадамжийг сайжруулах төслийг хамтран хэрэгжүүлж байна. Эмгэг судлалын үндэсний төв нь Монголын эмгэг эдис судлалын нийгэмлэг, ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн био ангаахын сургууль, хавдар судлалын үндэсний төв, Шин ангаах ухааны их сургууль, глобал удирдагчдын сургууль, Аптон олон улсын боловсролын институт, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, олон улсын эмгэг судлалын Монгол дахь хүрээлэн болон гадаад улс орны сургууль хүрээлэнтэй хамтран дараах сургалт эрдэм шинжилгээний хурал сургалтыг амжилттай зохион байгуулж ирсэн. Үүнд 2007 оноос бүгд найрамдах Солонгос улсын эмгэг судлаачдын нийгэмлэгтэй хамтран Монгол Солонгосын хамтарсан баг хурлыг 10 удаа, 2009 оноос холбооны бүгд найрамдах Герман улсын эмгэг судлалын хүрээлэнтэй хамтран Монгол Германы хамтарсан эмгэг судлал шүүх эмнэлгийн сургалт эрдэм шинжилгээний хурлыг 7 удаа, 2017 онд Японы Кунма их сургуультай хамтран Монгол Японы хамтарсан 9 эмгэг судлалын анх дугаар сургалт семинарыг анх удаа, эмгэг судлалын олон улсын анх дугаар сургалт эрдэм шинжилгээний хурлыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгтэйгээр 2018 оны 6 дугаар сарын 7-8-нд Улаанбаатар хотноо зохион байгууллаа. Ангаахын шинжлэх ухааны доктор, профессор, академич, Монгол улсын хүний гавьяа тэмч Дармагийн самбуу пүрүү вакцины мэндэлсний 85 жилийн ойд зориулан эрдэм шинжилгээний баг хурлыг 2017 онд Монголын анхны эмгэг судлаач, эмч, ангаах ухааны доктор, профессор Базрын Гомба гэсний мэндэлсний 90 жилийн ойд зориулсан эрдэм шинжилгээний хурлыг 2018 онд зохион байгуулсан. Эмгэг судлалын үндэсний төв нь эрүүл мэндийн хөгжлийн төвтэй хамтран төгсөлтийн дараах сургалтыг зохион байгуулдаг. Үүнд үндсэн мэргэжлийн анатомийн эмгэг судлалын резидентийн 2 жилийн сургалт, төрөлжсөн мэргэжлийн эсийн эмгэг судлал, хүүхдийн эмгэг судлалын 6 сарын сургалт, төрөлжсөн мэргэжлийн эдисийн лабораторийн техникчийн 3 сарын сургалт, гистологийн лаборантын мэргэжил болгох 1 сарын сургалт, мөн эмгэг судлалын туслах ажилтны мэргэжил болгох 45 хоногийн сургалтыг бие даан явуулж байна.
Зайн сургалт 2018 оноос видео хурлын иж бүрэн тоног төхөөрөмжийг ашиглан орон нутгийн эмгэг судлаач эмчнэрт зориулан их хүүхдийн эмгэг судлал сэдвүүтэй мэрэгжил дээшлүүлэх зайн сургалтыг хийж байна. Мэргэжлийн Монгол, Англи, Орос хэлээр хэвлэгдсэн 250 гаруй ном, сонин сэтгүүл, сурах бич бүхий номын самтай. Гадаад сургалт. Эмгэг судлалын үндэсний төвийн нийт ажлагчдын 30% буюу 18 эмч эмнэлгийн мэргэжилтэн сүүлийн 5 жилийн хугацаанд гадаад улс оронд мэрэгшүүлэх, мэрэгжил дээшлүүлэх, богино хугацааны танилцах, туршлах судлах зорилгоор сургалтанд хамрагдсан. Эрүүл мэндийн сайдын санаашилсан 5 чиглэлийн хүрээнд бид эмгэг судлаач эмч нар Оросын холбооны улсад эс судлалын чиглэлээр суралцах гэж байгаамаа энэ нь бидний өдөр тутмын ажил үйл ажиллагаанд шинжилгээ онцлогоон дахис дэвшилт гарна гэдэгт итгэлтэй байна.